Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан бурхны айлдвар. Дөрөвдөх айлдвар. Миний өмнө үйлчилдэг миний бүх ард өнгөрснөө эргүүлэн санах ёстой. Миний төлөөх та нарын хайр ариун бусаар сэвдсэн үү? Надад өгсөн та нарын үнэнч байдал цэвэр бөгөөд үнэн сэтгэлээс байсан уу? Миний талаарх та нарын мэдлэг үнэн байсан уу? Та нарын зүрх сэтгэлд би хичнээн их цай эзэлж байсан бэ? Би бүхэлд нь дүүргэж байсан уу? Миний үг та нарын дотор хэр ихийг биелүүлсэн бэ? Намайг тэнэг гэж бүү бод. Эдгээр зүйлс надад тов тодорхой байдаг. Өнөөдөр миний авралын дуу хоолой үгээ хэлж байхад миний төлөөх та нарын хайранд ямар нэг өсөлт байсан уу? Надад үнэнч байдлын чинь зарим хэсэг цэвэр ариун болсон уу? Миний талаарх та нарын мэдлэг гүнзгийрсэн үү? Өнгөрсөн үеийн магтаал сайшаал та нарын өнөөдрийн мэдлэгийн бат бэх суурийг тавьсан уу? Та нарын дотоод талын хэр ихийг миний сүнс эзэлж байгаа вэ? Миний дүр та нарын дотор хэр их орон зайг эзэлж байгаа вэ? Миний айлдварууд та нарын эмзэг газарт чинь цогсон уу? Өөрсдийн ичхүүрийг нуух газар хаач байхгүй гэдгийг та нар үнэхээр мэдэрч байна уу? Та нар миний ард байх эрхгүй гэдэгтээ үнэхээр итгэж байна уу? Хэрвээ та нар дээрх асуултуудыг огт хайхрахгүй байгаа бол чи булингартаа усанд загасчилж байгаа ба зүгээр л тоо бүрдүүлж байгааг энэ нь харуулах бөгөөд надаар урдчлан тогтоогдсон цаг ирэх үед чи гарцаагүй таягдагдж хоёр дахь удаага ёроолгүй ангалд хаягдах болно. Энэ бол миний анхааруулсан үгс бөгөөд эдгээрийг хөнгнөөр авч үзсэн хүмүүс миний шүүлтэнд өртөж урдаас тогтоосон цаг ирэхэд гай зовлонд дайрагдах болно. Ийм биш гэж үү? Үүнийг тайлбарлахын тулд би жишээ татах хэрэгтэй гэж үү? Та нарыг үлгэр загураар хангахын тулд би илүү тодорхой ярих ёстой юу? Бүтээлийн цаг үеэс өнөөдрийг хүртэл олон хүн миний үгэнд дуулуургүй хандсан бөгөөд тиймээс миний дахин сэргээлтийн урсгалаас зайлуулагдж таягдагдсан. Эцэст нь тэдний бие махбод нөхчиж сүнс нь үхэгсдийн орн руу хаягдсан бөгөөд өнөөдөр ч гэсэн тэд гашуун бэрх шийтгэлд өртөж байгаа. Олон хүн миний үгийг дагсан боловч тэд миний гэгээрэл гэрэлтүүлэлтийн эсрэг явсан ба тиймээс надаар өшиглүүлж сатаны эзэмшилд ор орж намайг эсэргүүцдэг хүмүүс болсон. Өнөөдөр намайг шууд эсэргүүцдэг бүх хүмүүс миний үгний өнгөц байдлыг л зөвхөн дуулууртай дагаж миний үгийн гол утганд дуулуургүй ханддаг. Мөн миний өчигдрийн хэлсэн үгийг цухасхан сонсож өнгөрсний хог новштой зууралдаж эдүүгээгийн үр шимийг эрхэмлдэггүй олон хүн байсан. Энэ хүмүүс сатаанд олзлогдоо зогсохгүй мөнхийн нүгэлтнүүд болж миний дайснууд болсон ба тэд намайг шууд эсэргүүцдэг. Тийм хүмүүс бол миний хилэнгийн оргилдох миний шүүлтийн байнууд бөгөөд өнөөдөр ч гэсэн тэд сохор хിവэр байж харанхуй гэндэн дотор байсаар байна. Өөрөөр хэлбэл тийм хүмүүс нь сатанаар удирдуулсан илжирч хөссөн үхтлүүд юм.
тэдний нүд надаар халахлагдсан учраас би тэднийг сохор гэж хэлдэг. Та нарын лавлагаанд зориулан жишээ татах нь илүү дээр байх болно. Ингэснээр та нар үүнээс суралцаж чадах юм. Паулын талаар дурдхад л та нар түүний намтрыг болон түүний талаарх алдаа мадагтай бодит байдалтай нийцэхгүй зарим түүхүүдийг санах болно. Тэр баг байхаасаа эцэг ихээрээ сургагдсан. Миний амийг хүлээн авсан бөгөөд миний өрдчлэн тогтоосны үр дүнд миний шаарддаг хев чанарыг эзэмссэн байв. 19 насандаа тэр амийн тухай олон янзын ном уншсан. Тиймээс өөрийн хев чанарын улмаас болон миний гэгэрэл гэрэлтүүлэлтийн улмаас тэр сүнсэн асуудлуудын талаар мэдлэг ухаантайгаар яриад зогсохгүй, мөн миний цаад санааг ухаарах чадвартай байсан гэдгийг би нэг бүрчлэн ярих шаардлагагүй. Мэдээж энэ нь дотоод ба гадаад хүчин зүйлсийн хослолыг хасаагүй. Гэсэн хэдий ч түүний нэг өөсөв нь өөрийн авьяасын улмаас тэр үргэлж хэлмгий өнгөрөө байсан явдал юм. Үүний үр дүнд тэргүүн тэнгэр элчийг шууд төлөөлж байсан хэсэг болох дуулуургүй байдлынхаа улмаас намайг эхний удаад махан биетэ болоход намайг үл тоомсорлохын тулд тэр бүх чадлаараа хичээсэн. Тэр миний үгийг мэдэхгүй хүмүүсийн нэг байсан бөгөөд түүний зүрх сэтгэлдэх миний орон зай аль хэдийн алга болсон байлаа. Тийм хүмүүс миний бурханлаг чанарыг шууд эсэргүүцсэн, надад цохигддаг ба бүр эцэстээ өвдөг сөгдөн өөрсдийн нүглээ наминчилдэг. Үүнээс хойш би түүний хүчтэй талуудыг ашигласны дараа, өөрөөр хэлбэл хэсэг хугацаанд миний төлөө ажилласныхаа дараа тэр хуучин замдаа дахин нэг удаа орсон бөгөөд хэдийгээр миний үгэнд шууд дуулуургүй хандаагүйч миний дотоод өдөрдөмж гэгээрэлд дуулуургүй хандсан. Тэгснээр түүний өнгөрсөнд хийсэн бүхнэн талаар болсон. Өөрөөр хэлбэл түүний ярьж байсан алдрын титэм хий хоосон үг түүний төсөөллийн үр дүн болсон. Учир нь өнөөдөр ч гэсэн тэр миний гав гинжин дунд миний шүүлтэд өртсөөр байгаа. Дээрх жишээнээс намайг эсэргүүцдэг зөвхөн миний махан биеийг эсэргүүцэх бос, үүнээс илүүгээр миний үгийг болон миний сүнсийг, өөрөөр хэлбэл миний бурханлаг чанарыг эсэргүүцснээр хэнч өөрсдийн махан биедээ миний шүүлтийг хүлээн авна гэдгийг харж болно. Миний сүнс чамайг орхих үед чи доошоо хүчтэй унаж шууд үхэхстийн оронд буух болно. Хэдийгээр махан бий чинь газар дэлхий дээр байгаа ч хэсэн чи сэтгцийн өвчнөөр шаналж байгаа хүнтэй адилхан байх болно. Чи эрүүл ухаанаа алдаж тэр даруйдаа үхтэл болсон мэт санагдах ба ингэснээр махан биеийг чинь нэн даруй эцэс болгохыг надаас гуйх болно. Сүнс эзэмшсэн та нарын ихэнх чинь эдгээр нөхцөл байдлуудын талаар гүнзгий ойлгодог бөгөөд би цааш нь дэлгэрүүлэн ярих хэрэггүй. Өнгөрсөн үед намайг энгийн хүн чанараар ажиллаж байхад ихэнх хүмүүс өөрсдийгөө миний уур хилэн сүр жавхлантай харьцуулсан ба миний мэрэгэн ухаан зан чанарыг аль хэдийн баг зэрэг мэдсэн. Өнөөдөр би шууд бурханлаг чанараар ярьж үйлдэж байгаа бөгөөд миний уур хилэн шүүлтийг өөрсдийн нүдээр харах
зарим хүмүүс байсаар байгаа. Цаашлаад шүүлтийн эрин үеийн 2-р хэсгийн үндсэн ажил бол өөрийн бүх ардтаа өөрийн махан биедэх үйл хэргийг шууд мэдэгдэж та нарт өөрийн зан чанарыг шууд харуулах явдал юм. Гэвч би махан биетэй байгаа учраас та нарын сул талуудад анхааралтай хандаж байгаа. Миний найдвар бол та нар өөрсдийн сүнс, сэтгэл, биеэ тоглоом шиг үзэж тэдгэрийг сатаанд хайхрамжгүйгээр зориулахгүй байх явдал юм. Өөртөө байгаа бүхнийг нандинж үүнд тоглоом шиг хандахгүй байх нь илүү дээр бөгөөд учир нь ийм зүйлс та нарын хувь заяатай холбогддог. Та нар миний үгийн жинхэн утга учирыг үнэхээр ойлгож чадж байна уу? Та нар миний жинхэн мэдрэмжүүдэд анхааралтай хандах чадвартай юу? Та нар газар дээрх миний ёроолыг тэнгэрт байдагтай адилхан тэр ёроолыг эдлэхэд бэлэн байна уу? Та нар үнэхээр миний тухай ойлголт, миний үгний таашаал, миний талаарх мэдлэгийг өөрсдийн амьдралын хамгийн үн цэнтэй утга учиртай зүйлс хэмээн үзэхэд бэлэн үү? Та нар өөрсдийн хэтийн ирээдүйг бодолгүйгээр надад үнэхээр бүрэн захирагдаж чадах уу? Та нар хонь адилаар надаар цаазлуулж, надаар өдөртуулах боломжийг өөрсөддөө үнэхээр олгох чадвартай юу? Тийм зүйлсийг биелүүлж чадах хэн нэгэн та нарын дунд байна уу? Надаар хүлээн зөвшөөрөгдөж, миний амлалтыг хүлээн авсан бүх хүмүүс нь миний ёроолыг авах хүмүүс байх уу? Эдгээр үгнээс та нар ямар нэг зүйлийг ойлгосон уу? Хэрвээ би та нарыг туршвал та нар үнэхээр өөрсдийгөө миний өршөөлдөр тавьж эдгээр шалгалтуудын дунд миний цаад санааг ирж хайн миний зүрх сэтгэлийг ухамсарлаж чадах уу? Би чамайг сэтгэл хөдлөгөм олон үгийг хэлж эсвэл олон сонирхолтой түүхийг ярьж чаддаг байгаасай гэж хүсэхгүй. Үүний оронд надад сайн гэрчлэл хийж бодит байдал руу бүрэн дүүрэн гүн гүнзгий орж чаддаг байхыг би чамаас гуйж байна. Хэрвээ би шуудхан яриагүй бол чи өөрийн эргэн тойрны бүх зүйлийг хаяад өөрийгөө надаар ашиглуулахыг зөвшөөрч чадах уу? Энэ нь миний шаарддаг бодиттой байдал биш гэж үү? Миний үгний утга учирыг хэн ухаарч чадах вэ? Гэсэн ч цаашид болгоомжлолд автахгүй байж өөрсдийн оролтод санаачлахтай байж миний үгийн мөн чанарыг ухаарахыг би танараас гуйж байна. Энэ нь миний үгийг буруу ойлгож миний утга учирын талаар тодорхой бус байж тэгснэрэ миний захиргааны зарилгийг зөрчхөөс та нарыг сэргийлнэ. Миний үгэндэх та нарын төлөө гэсэн миний цаад санааг та нар ухаарна гэж би найдаж байна. Өөрсдийн хэтийн ирээдүйн талаар дахин бүү бод. Тэгээд та нар бүх зүйл бурхны өршөөлөөр болох болно гэж миний өмнө шийдвэр гаргасан мэт үйлд. Миний гэр дотор зогсож байгаа тэр бүх хүмүүс өөрсдийн чадах чинээгээр аль болох ихийг хийх ёстой. Чи газар дээрх миний ажлын сүүлчийн хэсгийн төлөө өөрийн хамгийн сайныг өргөх ёстой. Чи тийм зүйлийг хэрэгжүүлэхэд үнэхээр бэлэн байна уу?